За, ингээд Ус аймгийн Наранбулаг сумын нутаг зочдын хөтөл зохион байгуулж байгаа төвийн бүсийн урд уралдааны сонгуулийн дуусны мөрд бол барайнд орлоо. За, түрүүн магнаад бол улсын тэс сумын бол аймгийн алдар Жавын Баян мөнхийн хурдан бор халзан их залуу түрүүн магнаад болсон, баяр хүргэе. Баярлалаа. За, өөрийгөө сайхан танилцуулаарай. За, намайг Увс аймгийн Өлгий сумын харьяат Хишгорчхон Өсгөбаяр гэдэг залуу байна. За, бор хурааны удам мөгшил амжилтыг нэг сайхан яриад. Энэ их талдаа болохоор баянахын өөрийнхөө унага нь хонгоргүй байдаг. Эцэг нь өөрийнх нь араа цэвэр бороо зэрэг. Энэ жил одоо дөрөв уралдаж дөрөвдүгээр түрүүлж байна. Маш их баяртай байна. За, бор хүрээ хязаал өрөө. Хязаал үрээ. За, нийт одоо увс нутгийн зан олондоо бас баяр наадмын мэндчилгээ дэвшүүлье. За, увс нутгийн зан олонд сайхан наадаарай гэж хэлье да. За, өшөө олон надад бас айраг төрөв. За, баярлалаа. За, аман гүзүүнд нь бол одоо Увс аймгийн Завхан сумын залуу яаж Дорж баярын ган төмөр өнөөдөр хээр хүрээгээ аман гүзүүдэсэнд баяр хүргэе. За, баярлалаа. За, хээр хүрээнийхээ удам мөгшил амжилтыг нэг сайхан яриад өгөөрэй. За, хээр хүрээ манай Орхон аймгийн Баян сум лагвын даваа нэм гэж миний унагаад байгаа. Манай ах авч иж өгсөн. Нүүдэл нь нэг 10 гаруй уралдаж нэг 9 түрүүлсэн байна. Нүүдэлэн даагандаа аймгийнхаа баруун бүсийн 4, Цагаан архины 100 жил 5. Энэ жил нэг сантиметрээр хасагдаад сонгомолд уралдаж байна. За, өнөөдөр одоо төвийн бүсэд үрээ харагдаж нийт одоо увс нутгийн зам олондоо бас баяр наадмын мэндчилгээ. За, ингээ увс нутгийнхаа зам олондоо сайхан баярлаарай гэж хэлье. Молрын бурхан бас чамайг өнөөдөр байж байгаа болтугай. Баярлалаа. Өнөөдөр бол одоо 3 дахь баруун нурууны бор өрөө өнөөдөр 3 уралдсан. За, баяр хүргэе. Аа, баярлалаа. Өөрийгөө сайхан танилцуулаарай. Аа, баруун турган сумын аймгийн алдартай Цэрэн үнэн баяр гэдэг манай. Цэрэн үнэн баяр. За, бор хүрээ ер нь одоо ямар удам мөгшилтэй өрөө? За, энэ Увс аймгийн Тэс сумын харьяат Жавын Баян мөнхийн бор азарганы хүүхэд араа энэ тавтай. Тэгээ эхийн тал гэвэл Сүхбаатар жигээгүй юм аа. За, битүүн өрөө нэг бага саг наадам ганц нэг л орж ирсэн. За, ингээд аймгийнхаа бүсийн төвийн бүсэд гурваар орлоо, баяртай байна. За, та бүхэнд ажлын амжилт хүсье. За, танаа унган дааг бас айрагдсан өнөө. Тэглээ. Миний өөрийн бас бүтээн байгуулсан адууны унган дааг найздаа бэлгэн гэсэн даах зүүн бүс түрүүлээд төвийн бүсдээ гурваар орлоо. Их баяртай байна. Наадам сайхан болж байна. За, таныг одоо улам баяргаа бүртгүүлсэн байсан, одоо үнэн баяр юм байна шүү дээ, тийм ээ. Үнэн баяртай. За. За, таныг одоо молрын бурхан бас өнөөдөр хийж явах болтугай. За, баярлалаа. Ажлын амжилт. За, ингээд Увс аймгийн Тэс сумын уугуул одоо Намдгийн Мөнхбаяр гэдэг хүн өнөөдөр цавдар хүрээгээ айрагдуулсанд баяр хүргэе. За, баярлалаа. За, удам мөгшил амжилтыг нэг сайхан яриад. Удам мөгшил улсын тод маань лөө бичээрэн далаагийн унгаад дөө. Тэгээд аймгийнхаа баруун бүсэд сая хол сайхан түрүүлээд энэ дээрээ сайхан айрагдлаа. Баяртай байна. Уяач Завхан сумын уяач аймгийн алдарт байж Эрдэнэбат уяас болгыг тааруулаад унаач хүүхэд гам хүүхэд тэд нарт бас баяр хүргье. За, нийт увс нутгийн зам олондоо бас баяр наадмын мэндчилгээ. За, увсын ард түмэнд сайхан баяр наадмын сайхан мэндчилгээ дэвшүүлье. За, эрдэнэ нааш өвч. За, Увс аймгийн Завхан сумын аймгийн алдарт байж Дорж баярын Эрдэнэбат одоо өнөөдөр морд одоо бас олон мор уяж ирээд өнөө хурдан мөлөн морд маань өнөөдөр бас өнгөн сайхан уралдаад байна. За, өнөөдөр сайхан байна. Баяр наадам зохион байгуулалтаа сайхан болж. Даага 1 2 1 3-аар орсон. Сонгомол насанд 2 1 2 шүдлийн өрөө. Аман гүзээ дөрвөөр орлоо. Тэгээ одоо сайхан наадаж байна. Одоо тэгээд нийт уяачтай морь сонирхогчдод бүгдэнд баярын мэнд дэвшүүлье. Сайхан наадаарай гэж хэлье. За, та бас одоо таныг бас молрын бурхан өнөөдөр байж явах болтугай. За, баярлалаа. Та гэж ажлын өндөр амжилт хүсье. За, ингээд Увс аймгийн Тэс сумын одоо сумын алдартай Чонон Арагчаа гэдэг хүн одоо өнөөдөр цагаан давхтай хээр өрөө айрагдуулсанд баяр хүргэе. За, баярлалаа. За, хээр хүрээнийхээ удам мөгшил амжилтыг нэг сайхан яриад өгөөч. А, удам бол манай хүүхд том хүүхдээ нааж Дорнотон хөлбөмбөгийн мөнгө энэ анхаар гэдэг нааж авсан авсан мөрөө. За, энэ ямар амжилт үзүүлж байсан өрөө? Урд нь зүгээр жижиг наадамд ороод бас айрагч түрүүлж яасан. За, одоо өнөөдөр хүүтэйгээ ирж одоо олон морд мордуулж энэ танах шүдлэн үрээ айрагдлаа, сонгуулийн дундад морь айрагдлаа. Одоо дээд насанд бас морд мордуулах уу? Мордуулна. Одоо соёлн дээр морь мордуулсан байгаа, дээд насан дээр морь байгаа. Таван морьтой ирсэн юм. За, нийт одоо увс нутгийн зам олондоо бас баяр наадмын мэндчилгээ дэвшүүлээ та. Аа, баярлалаа. Нутгийн зам олондоо сайхан наадаарай л гэж хэлье дээ. Одоо яг манай Тэс сумын 100 жилийн ной болох гэж байгаа тэрэндээ байлдал байж байна. Нийт уяаштан Тэс сумын 100 жилийн нойд морьдоо сайхан уяж оролцоорой гэж. Хүсэн ерөөе. За таныг бас одоо Мулрын бурхан өнөө дивээж бас тэс нутгийнхаа 100 жилд одоо төрөө айрагтай сайхан наадаарай. За баярлалаа. За баярлалаа. За ингээд Увс аймгийн Наранбулаг сумын нутаг зочдын хөтөл зохион байгуулагч төвийн бүсийн урд уралдааны сонгомлын дуу ласны морьдын уралдаан байранд орлоо. За түрүүн магнаад бол одоо Увс аймгийн Тэс сумын уугуул аймгийн алдарт Жавын Баянмөнхийн хурдан бор алзан өрөөг бол Увс аймгийн Өлгий сумын залуу байж Хишиг Өсөх хоёр уяж одоо түрүүн магнаад хурдууллаа. За аман хүзүүнд нь Увс аймгийн Завхан сумын залуу байж Доржбаярын Гантоморын хурдан хээр өрөө гэж энэ Орхон аймгийн Баян өндөр сумын аймгийн алдарт Лагвын давааны хурдан хээр өрөө өнөөдөр аман хүзүүд хурдлаа. Энэ шүтлэн үрээ. За гуравт бол одоо Увс аймгийн баруун турган сумын үе Цэрэнгийн Үнэн баярын хурдан бор өрөө гэж энэ Жавын Баянмөнхийн унаган хурдан бор өрөө гуравт хурдлаа. За дөрөвт бол одоо Увс аймгийн Тэс сумын уугуул аймгийн Тэс сумын уугуул одоо Намдгийн мөнх хоёрын хурдан хээр хүрэн өрөөг бол одоо аймгийн алдарт Доржбаярын Эрдэнэбат уяж одоо дөрөвт хурдлууллаа. За тавд бол одоо Увс аймгийн Тэс сумын алдарт Чунан арагчийн хурдан хээр цагаан тавагтай хээр өрөө өнөөдөр одоо сонгомлын нуудад тавд хурдлаа. За ийнхүү Увсчуу сайдын хамт олон зочдын хөтлөөс одоо хурдан хүлэг морьдын уралдааныг одоо шууд дамжуулан хүргэсээр байна. Ингээд дараачийн насаар та бүхэнтэйгээ эргээд уулзъя.